Монгол улсын соёлын тэргүүний ажилтан, хөгжмийн зохиолч, нар мандах, орчлон хайрлаарай уран бүтээлийн зэнгүүн 2019 оны 10 сарын 1-нд 16 цагаас Монголын уйлдвэрчний хэвлэлийн соёлын төв ортод та бүхний хүрэлцэн эрхийг урьж байна. Сайн мэцэн өрхөн үзэгчдээ TV2 телевиз үйл явдлын ярилцлагын цаг эхлэхэд бэлэн болсон байна. За бид студидтэй өнөөдөр уран бүтээлчтэйг урьж оролцуулж байгаа. Та бүхэндээ одоо танилцуулъя. За Монгол улсын гавьяач жүжигчин Батцүх ах маань ирсэн байна. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. За баярлалаа. Өөрчн ч гэсэн сайхан өдрийн мэндийг хүргэе. Баярлалаа. Хөгжмийн зохиолч Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Наран мандах мөн хүрэлцэн ирсэн байна. Ингээд танд энэ өдрийн мэндийг хүргэе. Энэ өдрийн мэндийг хүргэе. Та бүхэн ч гэсэн энэ өдрийн мэндийг хүргэе. За тэгэхээр үзэгч та бүхэндээ бид тун утахгүй буюу 10 сарын 1-нд болох орчлон хайрлаараа нэртэй уран бүтээлийн одоо цэнгүүний тухай мэдээллийг өнөөдрийнхөө одоо ярилцлаганд бол төлхөө хүргэнэ. Дээрээс нь бас сүүлийн үеийн уран бүтээлүүдийн тухай хүргэнэ тийм ээ. Тэгэхээр хөгжмийн зохиолч Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Наран мандах таны хувьд те орчлон хайрлаараа хэмээх одоо уран бүтээлийн цэнгүүнийг бол одоо зохион байгуулах гэж байгаа юм байна. Тэгэхээр ер нь тоглолтын сонь сайхнаасаа та хуваалцах юм бол уран бүтээлчтэй хөгжмийн зохиолч хүний хувьд ер нь яг ямар уран бүтээлүүд энд одоо тоглох тухай ямар уран бүтээлчд бас ирж дуу хоороо өргөх бол. За энэ орчлон хайрлаар тоглолт 2019 оны 10 сарын 1-нд 16 цагаас Монголын уйлдвэрчний хэвлэлийн соёлын төв ордон буюу одоо баруун дөрөв замдах ордон тоглох юм аа. Тэгээ миний энэ уран бүтээлийн зэнгүүнд бол голцоо нийтийн дуунууд. Тэгээд дээрээс нь одоо шин залуу уран бүтээлчд мөн хондрах, маш шот. Тэгээ бох шаргын тэгээд залуу уран бүтээлчд тэгээд олон нэртэй одоо хаяжчин Батцүх байна, Батын Нэрэл байна, Цэрэн Дөрж гавьяат байна, Чингисийн жаргал сайхан байна, Төмөн жаргал байна, Морны Нарантай яа байна, Нэм ханд цагдмаа Цагдаа нэм хандмаа нэм цагдаа. Тэгээд дээрэс нь хамгийн гол нь нөгөө баасан сөрөн лам байна. Одоо Эрдэнэ зүйдийн хамлам тэр мөн урилгаар оролцох юм аа. Тэгээ энэ тоглолт бол нийтийн дугуулчихсан. Тэгээ сүүлийн үеийн бас уран бүтээлүүд голчсон. Одоо нэг уран бүтээлчд дуучид оролцсноо. Тэгэхээр 10 сарын 1-нд дуулна гэсэн Монгол улсын гавьяач жүжигчин Батцүх ах юм хувьд тийм ээ. Орчлон хайрлаараа хэмээх одоо тоглолтын одоо энэ хүн нэр байна тийм ээ. Энэхүү дууг бол та бол дуулсан хүн байгаа. Тэгэхээр таны хувьд ер нь яг энэ тоглолтод оролцож байгаа хүний хувьд тийм ээ. Орчлон хайрлаараа гэсэн нэрийг одоо нэрийцэнд бас учиртай байх л да. Та ер нь яг дуугийн дуулсан хүний хувьд бас энэ дууны тухай. За тийм. Ер нь бол энэ дууных нь орчлон хайрлаараа гэдэг дууг бол манай Нар мандах маань одоо зохиосон хүн шүү дээ. 2003 оны үед зохиосон. Тэгээд энэ дуу бол одоо тэрнээс хойш баасан сүрэ хаан ингэж дуулаад, бясалгалын газар дуулаад, бүх бясалгалын газрууд энийг дуулдаг байсан. Дараа нь манай Батын Нэрэл энийг дуулд надад танилцж орж ирсэн байх жишээтэй. Тэгээ энэ дуу өөрөө бол ерөөсөө л энэ манай Нар мандахын өөрийнх нь мөн чанар. Дээрээс нь өнөөдөр нийгмийн сэтгэл зүйд маш асар зөв нөлөөлөл орж ирж байгаа, захиалгаар орж ирж байгаа юм шиг тийм. Танаас өөрөө хувь зяатай юм шиг юм дуу байгаа юм. Ер нь дууны урлаг өөрөө бол нийгмийнхаа өмнөхөө яваад байгаа юм болов уу гэж надад бодогддог. Ягаад гэвэл тэр 90-ад оны үед нэг тийм одоо бас нэг ганцхан аянд явсан, салсан, саринсан, шартсан, шатсан, тэгээ сансан, дурссан тийм цагаан гунигийн дуунууд алгадчихдаг байсан. За 2000-ад оны үед л бас тийм одоо өнгөрсөн, омгосон, тэгэл одоо баярлцсан, баяргсан, бардсан ийм одоо тийм тэгээд их орон энтер гэсэн ийм дуунуудыг их сонсож ард түмэн алгаад ичдэг байсан болов 2003 оноос энэ хайрлаар гэдэг дуу гарч ирснээс хойш тэгээд зөв явбал зөөлөн замбуулан энтер гээд нийгэм рүү хандсан нэгнлүүгээ зөв мессеж өгсөн шинэ монголчууд руугаа бас ингэ зөв мессеж өгсөн ийм дуунууд гарч ирж байгаа нь бол Монголын ирээдүйд бас нэг ийм энэ нар мандахын нар шиг ингэж мандах гэж байгаа юм болов уу гэж би ингэж бодож байгаа. Ягаад гэвэл энэ өнөөдөр хүн их гоё дууд сонсож алга ташдаг, гоё дуучин сонсож алга ташдаг байсан бол өнөөдөр чин сэтгэлтэй хүн сонсдог болцсон. Нэгнийхээ зүрхийг чагнадаг болцсон, сэтгэлийг сонсдог болцсон. Нэгнийг чагнаж эхэлж байна л гэж ингэж боддتي. Тэгээ энэ нар мандах хөгжмийн зохиолчийн хувьд бол өөр гэсэн тийм ертөнцтэй өөрийнх нь тэр ганцхан дэлхий гэж дуу хийжсэн юм тийм байлээ те. Саран туяагаа гэж дуулж байсан. Дараа дээр нь тэр орчлон хайрлаараа арга асуугаараа энэ төр гэдэг нэрнээсээ ахгуулаад нэгэн зүйлийг ингэж
одоо хүн бодогдохоор тийм ухаарлын сэдвтэй юм дуунууд. Тэгээ ерөнхий хөгжмийнх нь хийц бол тийм эстрадлаг, поплог, дээрээс нь тэгээд орчин үеийн дууг одоо орчин үеийн зохиолын гэж байгаа дууг өнөө цагийн хөгжмийн чиг хандлагатай жоохон холсон бас тийм Монгол үнэртсэн ийм гоё сэтгэл үнэртсэн ийм дуунууд хийдгээрээ их тийм өөрмөс тоглолт хүн байна гэж би өөрийн дүгндэг. Ер нь өөрийнхөө мөн чанарыг нь хөгжмийнхаа урлагт ингэж оруулж яадаг. Тэгээ энэ тоглолтын хувьд бол бас их өөрмөц. Ягаад гэвэл магадгүй баасан сүрэн хамб тэгээд энэ Батын нэр бид 3 цугдуулж ич магадгүй тийм хөтөлбөрийн нөхөм яаж гарах юм орчлон хайрлаарай гэд. Тэгээ үзэгчид ч өнөөдөр бие биенийхээ ингэж гараас барьж ингэж дуулдаг болчиход байгаа юм байлээ шүү дээ. Энэ бол их гоё шүү дээ. Зүгээр ингэ их томруулж харах хэвээр дээ. Энэ бол хүн төрлөختөн бие бинийгээ ингэж ялангуяа монголчууд өнөөдөр нэг нь төшиж амьдрах тэгээд цөмөр нэгэн зүгрүүчийг явах тийм одоо хүсэл биш шүү дээ тий. Энэ бол их тийм том уриалга болсон ийм л одоо гоё тоглолт. Тийм хайрлсан, тийм гоё нэг уриалсан ийм гоё нэгнийхэн сэтгэлийн тоноор өнгөсөн ийм одоо тоглолт болно л гэж ингэж бодож байгаа. Тэгээ энд бичигдсэн дуунууд энэ дээр лор томтлог одоо амьд ингэж гитар амьд хөгжмөд тоглох юм байлээ. Тэгээ тэн дээр энэ дуучид нь дуулах юм байна. Концертныхаа найруулган дээр над бас надтай хамтарч ингэж хийн гэсэн. Тэгээ хамб зөвхөн дуулах оролцсон тийм. Тэгээ өөрөө хүсээд ингээд яах юм бол бид 3 орчлон хайрлаараа бас ингээд гуруулаа дуулаад үзэгчд нь дуулаад тэгээд тэр энэ тоглолтын нэг онцлог нь бол Монголд асар их олон ахмадууд байдаг тийм ээ. Ахмадын баяр гэж олон баярууд байдаг. Хамгийн гоё баяр бол олон улсын эмэгтэйчүүдийн баяр. Тэгээд ахмадын баяр л байдаг шүү дээ. Тэгээд 30 жилийн өмнө хүүхдэд цэцэрлэгт гоё хувцсыг өмсүүлээд хөргөж өгчээсэн тэр ахмадууд өнөөдөр хүүхдүүд нь 30 хүрчихсэн аав ээжийн одон тэмдгийн зүйлгээд хамгийн гоё хувцсыг өмсүүлээд тэр дууны цэцэрлэг рүү гоё машиндаа суулгаж хөргөж өгөөд тэгээд нэг 3 цаг 2 цаг хэртээ тоглоулуу дуулуулад цэцэрлэгээс нь хүүхдээ авч байгаа юм шиг аав ээжийг авч байгаа. Энэ бол тийм асар их тийм гоё хайрын баярч юм шиг ийм л тоглолт болно л гэж ингэж бодож байгаа юм л да. Тэгэхээр одоо үед ер нь бол нэлээд тийм ээ олонний хөл хөдөлгөөн ихтэй тэгээ төгжрэл гэх мэтчлэн ер нь стресс одоо маш их байгаа шүү дээ. Дээрээс нь хүмүүсийг бол ер нь урлагаар дамжуулж одоо тий соён гээрүүлдэг гэдэг утгаараа одоо гол үүргэн тийм байдаг шүү дээ тийм ээ. Илүү тайван сайхан юмд илүү хүлээцтэй хандлага эерэг байх ч гэдэг юм уу тийм ээ. Тэгэхээр нар мандахаа зохиолчийн хувьд бол хөгжмийн зохиол бичдэг. Таны хувьд ер нь бол ямар төрлийн зохиолуудыг бичдэг вэ? Хэдэн ер нь оноос эхэлж таны яг энэ онгод хөгч нь яг бий болсон бэ? Та ер нь яг өөрийнхөө энэ урлагт хайртай болсон тухай түүхээсээ ер нь хуваалцвал. Би 1978 онд цэрэгт яваад цэргийн одоо оч хамтлаг гэж байлсан шүү дээ. Оч хамтлагаас гараа эхлэе. Дараа нь цэргийн ансамблд одоо энэ 78 оноос 81 хүртэл ажиллаад 81-ээс 85 хүртэл дархны залуучууд театрт ажиллаж аваад 85 оноос сургууль явсан байхгүй. Сургууль явахдаа Минскийн эстрадын удирдлагч тоглогч анги төгсөөд тэгээд эренгүүтээ Монгол телевизэд одоо цацал нэглээс ахуулаад морихоор 5 их шиг бүх хөгжмийн редакцууд ажиллаж хамгийн сүүлд нь үжиж юм л байж байгаад тэгээ 2002 оноос одоо миний мэрэгжил татчих шүү дээ дараагийн орхинд бас тэгээд Баян Монгол цоолоход орж 12 жил ажиллаад 12 одоо 2014 оноос нэг сургуульд хөгжим багшиж байна. Гэхдээ анхны уран бүтээл бол саран тэгэнд болсон ганцхан тэхийг бол. Тэрийг би энэ хүүхдийн ордонд одоо хөгтөн гэрэг хамтлаг байгуулагдаад анх 90 онд байгуулагдаж байхад нь ороод тэнд байхдаа би тэр дуу зохиогоо сараа маань бас гоё дуусан тэр үед тухайн үед бол бас нэлийн хүндүүлсэн. Одоо ч гэсэн бас анхны тоглолт хүмүүс сараа дуулахад гайгүй хүлээж авч байлаа цэрэгтэр. Тэгээ тэрнээс хойш уран бүтээл хийгээд явсан. Тэгэл одоо надад бол одоо хүүхдийн дууч байна, эстрад дууч байна. Одоо дууч байна. Манай нийтийн дууч байна тий. Тэгэл ингээл явахдаа бүх төрлөөр нь үзэж байна. Хажуу арнаас бас хөгжим номергээд одоо нэг уран сэтгэмжид Баян Монгол цоолох 14 онд тэр тайлан тоглолт дээр тоглосон тэр хөгжим номер байна. Энэ одоо энэ тоглолтын дээр бол намар гэдэг дан саксофоны гослоо гэдэг баг. Тэрийг манай энэ Дема одоо Монголд тоглож байгаа шүү дээ. Тэр тоглох юм аа. Тэгээд ерөнхийдөө бол өрн бүтээлийг бол одоо олон яруу найрагчтай хамтарлаа. Данцангийн Нема байна.
тэр төмөр хөөгөж байна. Тэгээд нөгөө нэг хонгор зулаач нь бадамсүрэн байна, бадамж өгөж байна. Хоёр нь гайгүй наригчд бол надад шүлэг авсард үг тийм аа. Тэгээд би тэрийг харж агаад ярилцж агаад тэгээд дууг тийдэгтэй. Тэгээд уран бүтээл бол өөр нэг юм шүү. Одоо нэг үгээр хүн хүүхдэд хайртай байдагтай адилхан хүн бол өөр уран бүтээлтэй хайртай. А зарим уран бүтээлийг одоо ингэ клип мэлип болгоод тавиад сошиал ертөнцид ингээд тавьсан багт. Ингэсэн байдаг шнэ лайк дарсан. Яг та бас болж байна. Зарим дээр бас ингэсэн байдیں۔ Гэхдээ тэр бол яг хүн болгонд таалахт халуутай биш те. Тэгтэл уран бүтээл бол уран бүтээл. Уран бүтээл болгондоо хайртай. Онгод гэж байдаг шүү. Онгод гэж байдагтай юунаас яаж ийн гэвэл би одоо Батнэрт нэг дуу хийгээд бодож ирсэн. Гавьяаттай яриад одоо танаас шивтний дуу юмэр байна. Тэгжээд бид нэг Эрдэнэт явсан юм байна. Эрдэнэт явахдаа одоо тэр замдаа хэмлэн алтан түлхүүр те хоорондоо юм яриад нэг аян замд явж байгаа хүмүүс чинь одоо ертөнцийн 9 шид имийг л ярьж байгаа шүү дээ. Тэгсэн Батнэр л өөрийнхөө амьдралын тухай яриа тэр эмээ ч гэсэн. Тэгээд ярингууд тэрнээс нь яагаад нэг үг ütсэн байхгүй юу? Танил амьдрал гэдэг. Тэгээд тэр танил амьдралыг биччихлээ гэдэг нь нөгөө би тэр 50 дугаар шиг энд байж тэр чинь тэр цаатлан давхад авах би 50 дугаар шиг урдд алтан түлхүүрийг хүлээгээд байжсэн. Үгээ авцараад өгсөн тэгээд харсан чинь энэ ижигээ санахаар ягаад нулимс гардын болдоо энэ л бүхэн өөрөө зүуд байсан болов деген үг нь орж иж байгаа. Дахлаас нь хит дууштай. Тэгээд би тэр доор тэр хэсгэнд билж байгаа бол дараа жоохон сууж амлж байгаа бүхэлдэн дуу болонгот бацхгүй руу төрсөн баг. За нөгөө Батэр энэрлж одоо нэг дуу бэлэн болж шүү. Та сонсгоо гэдэг. Та хөрөөд иргээд. Тэгээд орой би уцтаад яваад очсон. Эднийх чинь төгөлдөө дээр сонсоод ингээл яасан. Наад чинь одоо балгүй урцсан биш үү. Тэгээд тэрийг дараа нь фонограм илгээд дуусаа. Одоо өөр Монгол ядад бол тэрийг мэдэхгүй хүн байхгүй шүү дээ. Тэгээ энэ орчлон карьераар болохоор одоо Монгол үндэстэн байдаг. Одоо Боряд ч юм уу, Айлмгүйд ч юм уу, өөр монголчууд ч тийм. Мэдэхгүй хүн байх. Мөнгө тэгээ 8 настай, бачраас 80 настай хөгжүүл бүгд болж байна. Тэгээд энэ чинь бас Монголын одоо бүх бяцлагал ариуслын төвүүд байна шүү дээ. Арх тамхинаас гардаг, йогоор ячилдаг, бие үл эмдэх хатгалаа одоо хөдөлгөөнтэй юм явдаг. Энэ хүмүүс чинь 2-3 газар надыг урьсан байхгүй юу. Би очисон. Очоод орд тэр юмд нь орцоо зүйлд бас энэ дуу муугаад ингээд тоглоод яг эхлэхдээ энэ дууг эхлээд тэгээд үйл явдал ажиллагаа явуулаад тарахтаа бас энэ дуу дуулаад дууссан юм билий. Тэгээд ингээд сонсоход бол одоо энэ бүх ариусл бяцлагын төвүүд энэ төр бол энэ сүл дуу болсон байна гэж. Энд бол юу бас жоохон. Ер нь бол тухайн зохиолч яг тухайн яруу найраг дээрээс үндэслээд одоо хөгжмөө зохиодог гэж хэлж болох уу? Ер нь яг таны хувьд онгод яг тухайн үедээ гэдэг эсвэл гинтхэн одоо зүгээр нэг одоо цай аваа сууж явахдаа ч юм уу нэг тийм аяа орж ирлээ би тэрийг ингээ биччихье гэдэг ч юм уу те тэгж орж ирд юм болов. Таны хувьд яг энэ орчлон хайрлаар гэдэг дууд яг ямар тийм үед ямар нөхцөлд гинт орж ирсэн бэ? Гинт орж ирдгүү эсвэл зориулж ингэж гаргах юм болов? Энэ бол эхлээд аяын бүтсэн. Аяын бүтчээ би бацах гайтаар за бацахгүй мөлийн дууд болно гэд очисон. Тэгээд аяа сонсгосон чинь бацахгүй бичээ очинодгаа үг хэлэхдээ баваад орж ирэх үг хэлэх гэсэн байхгүй юу. Тэгэнгүүт би чинь тэр үед чинь 10 дээд ажиллаж байсан. Телевизэд ажиллаж байсан чинь 10 дээд телевиз чинь нэг байранд шүү дээ. Тэгээд коридорт хайрлангуудаа нэг юм аяа байна. Тэгээд бацахгүй байл өөрөөр ч үг хэлэх гэсэн. Энийг нэг үзэхгүй гэсэн. Тэгээд тэр 10 дээд том студид төгөл рүү тэрэн дээр нь тоглоод аяасан баг. Та надад сэдийн бичээд өчгөө гэдэг. Тэгээ би сэдийн биччихээд нэг 3 4 хонсон баг дараа нь коридорт явж байгаа дайрлах. Тэр нөгөө юм чи юу болж байна гэсэн чи өө бичсэн одоош өрөөнд орж үзэх үү. Өрөөнд орж үзээд тэнд нь төвлөрд тоглож үзсэн. Үгэндээ өмнөх нь алдчихсан байхгүй. Тэгэхээр бовоодорч найрагч бол үгийг аяыг мэдэрч шүү дээ. Хүн чи аяг үг хоёр зөрчилж уран бүтээл төрн тийм үү. Эхлээд шүлэг нь бутгийн уран бүтээлийг дараа нь хөгжим зохиолч аваад аяа хийдэг байж болно. Эсвэл бол аяыг бүтсэн багт яруу найрагч наваад энэ дээр нэм тааруулж тий. Тэгэхээр тэр бовоодорч бол одоо мундаг аяыг мэдэрч энийг бичсэн байна гэж би үзээд байгаа байхгүй. Таны хувьд бол олон уран бүтээлчдтэй зохиолч нартай ер нь хамтарч ажилладаг байх л та. Мэдээж таны хувьд дотроо аялж явдаг те хамгийн хит болсон дуунууд чинь
одоо мэдээж таны дотоод одоо сэтгэлээс гарч тийм ээ ард түмэнд бас ингэж хүрдэг байх те. Таны хувьд ер нь яг ямар бүтээлийг онд сайн бүтээл гэж ер нь дүгнэдэг вэ? Ер нь та уран бүтээлийнхээ тухай ер нь яриул зохиолчдтой ер нь хамтарч ажиллахад юун танд илүү их сэтгэл үлдсэн байдаг вэ энэ тухай ярь. Тэр хүний нулдаар их таних хэрэгтэй байдаг. Одоо танихгүй хөгжмийн зохиолчийн дуулахад л бол бас жоох хэцүү байдаг. Хүн яг ямар хүн бэ гэдэг. Тэр мөн чанарыг гаргах. Тэр өөрийнх нь тэр хөгжмийн зохиолчийн, яруу найрагчийн тэр өөрийнх нь мөн чанарыг өөрийнх нь сэтгэл зүрхээр гаргаж ингэж олдон түмэнд яг үнээр нь хүргэх. Гой дуулахтай биш. Гой хэлбэртэгтэй биш. Тэр чин сэтгэлээсээ дууны урлаг өөрөө сэтгэлийн урлаг байдаг. Дуу өөрөө хувьцаатай байдаг. Хөгжим өөрөө хэлтэй байдаг. Орчлон хайрлаар гэдэг дуу Америк нэг хүн гитартаа дуулсан байдаг тийм ээ. Ингээд дуулсан байж байгаа. Вьетнамын нэг хүн бас дуулсан байдаг. Олон хүмүүс. Тэгэхэд зарим нэгэн одоо гадаадын одоо орос дуунууд, англи дуунууд ингээд сонсоод англи хэл мэдэхгүй мөртөөс тэр үнийг ойлгоод тахтар сэтгэлдээ хэлтэй байгаа. А өнөөдөр зарим монгол дуучин дуулж яхад бас хэл нь ойлгохдохгүй байж идэг шүү дээ. Тэгэхдээ тэр дуучин сэтгэлээсээ дуулаагүй учраас тэр үгний интонац, тэр сэтгэлийн үгний тэр хүч хүнд очихгүй байгаа юм. Тийм болохоос их гоё дуулдаг манай залуучууд ялангуяа асар гоё дуурдаг, гоё дуулдаг. Тэр үгэнд нь ам байхгүй, шүлгэнд нь ам байхгүй, хөгжмөнийх нь игшгэнд байхгүй учраас чихний хажуугаар ингэж гардаг. Тийм болохоор л энэ яг эндээс байгаа юм ингэж уудалж хүнд хүргэх нь бол тэр өөрөө тэр хөгжмийн урлаг, яруу найргийн урлаг, дууны урлагт л бол хэл хязгаар гэж байдаг юм байна гэж сэтгэлийн урлаг гэдэг нь бол ойлгомжтой гэж боддог. Тэгээ энд бол энэ Батэнэрл гэдэг энэ хөрхөн хүү дуулна. Тэгээд одоо энэ гоё залуучууд ингээд Батэнэрл хүүгийн хувьд бол сошиал дээр анх одолсон тий. Ерөнхийдөө бол яг энэ орчлон хайрлаараа гэдэг дуугараас гарч ирсэн шүү дээ. Ямар гоё үгээ тод хэлж, ямар гоё сэтгэлээсээ ингэж дуулж байгаа вэ гэдгээрээ бол хүмүүс яг таны сая хэлсэн шиг бол хүрсэн байх тий. Та бас тэрийг нь олоод харсан байна тий. Тэр нь яг эмээн дагаа төрөд дагуулад авид ирсэн байхгүй юу? Тэгээ сэтгэл гэдэг ямар одоо хүчтэй юм бэ хүний энерги сэтгэл гэдэг. Одоо тэгээ хятадд очиод нүдийн эмчилгээг өгсөн. Америкт би дагуулж очиж үзүүлсэн эмчилгээг өгсөн. Оросд энэ одоо Монголд эмчилгээг өгсөн. Тэгээ одоо өөрөө нүдэн зүгээр болцсон шүү дээ. Тийм үү? Энэ олон түмэн ингээ хараад одоо энэ ямар хөөрхөн дуулдаг хөөхт вэ? Энэ эрүүл сарвал болоосаа гэл дуулаад одоо 500 метрийн цаатлын нэг зүгээр ногоон гэрэл насж гэн, улаан гэрэл насж гэн, сум нээшээ зааж гэн гэд хэлдэг болсон. Тийм мундаг. Тэгтээ зэрэг энэ хүний сэтгэлийн урлаг энэ гоё өглөг бүлэг шиг юм хүчтэй юм байдаг юм байна шүү дээ. Одоо Батингүн гэдээ бас миний бас нэг шавь нь Оросд сая улаан талбай дээр дууллаа шүү дээ. Смолянка гэдэг. Бас энэний дараачийн энэс нэг дүү. Энэ чинь 2017 оны 2 сарын 2-нд ирсэн. Тэрний 18 оны 2 сарын 2-нд над дээр ирсэн. Одоо тэг Оросууд бас ялгаа авахгүй. Энэ хүүхдийг тархийг хөгжүүл тархиных нь одоо тэр судснууд энэ одоо идэвхтэй болохын тулд дуугийн дуулвал хүмүүсээр өөрийг ингэж магтуул олон түмнэр ингэж өөрийг омгшуул гэж байгаа. Тэгээ гайгүй болно гэдэг. Дуу хуур одоо ингээд урлагийн хүмүүс байгаа шүү дээ тий. Ер нь бол айгүй залуу харагддаг тий. Бусад хүмүүсээс насны хувьд бол тий. Тэгэхээр энэ бол тухайн хүний тархины сая та ярьлаа шүү дээ тий. Тархиа ингээд илүү их ингээд тайван амар тайван байлгадаг тий. Түүгээрээ онгод хүчээ авч яадаг учраас нүүр царайд хүртэл гэрэлтдэг ч юм шиг тий. Ерөнхийдөө бол хаашаа харна дандаа хайрлсан царайнууд харна. Гараад явна, тайзан дээр гараад явна дандаа нэг тэр. За хоёрт нь бол ерөөсөө чи түрүүн бас ярьж штэ энэ бухимдалтай энэ жоохон тийм одоо гэл ингэ ярьж штэ тий. Энэ одоо энэ зарим мундаг эмчнэр бол одоо илэгний хор тавдар аваад эмчлэг болсон хүнийг илгээ баярлуулад гоё хошуу урлаг үзгүй бол одоо тий гоё инээ. Агуу бол тэр каракад орж их сайхан дуул өөрийгөө ингэж гадагш нь пармантл гэдэг. Тэгтэр энэ зэрэг яг 3,000 хүн 1,000 хүн яг нэг хүн шиг миний дууныг дагаад дуулдаг. Би бол сүүлийн үед очиод ирнэ би дуугаа эхэлдэг тэднэр дуулдаг болсон шүү дээ. Тэгээ тийм болохоор яг нэг хүн миний одоо 20-30 жилийн өмнө дуулсан завхан гол дууднууд аавал эднэрийг алин ч тэгэхээр зэрэглэр өгтөр тэднэр дуулдаг болчиход байгаа байхгүй юу. Тэд нар яах гэж ихтэй энэ их бохимдол энэ их одоо олон янз бүрийн бараан янз бүрийн мэдээлэл юу гэдэг үний амьдралын те энэ болгоныга гадагшлуулж өөрийгөө бүх зүйлээ мартаад би хэн байсан бэ хаанаас эхэлсэн блэ гэд тэр нандин дурсамжууд нь сэрэгдэг сэтэрдэг
Энэ бол ийм л юм. Урлаг өөрөө юм байдаг. Тэгээд чөдрөн зөв хэлж штэ. Урлаг өөрөө соён гэгэрүүлэгч, соёлын том юу та гол үүрэг нь бол нийгэм рүү хандсан. Энэ гурван бадаг дуун дотор заавал сайхан нэг тийм зөв мессеж хүнд өгч нийгмийн сэтгэл зүг араасаад байлдан дагуулж явах үүрэгтэй байх байдаг байхгүй юу? Нар мандах зохиолчийн хувьд бол түрүүн хэллээ л дээ тантай ажиллахад тухайн хүн нь бас сайн зөвхөн уучраас би хамтарч ажиллах дуртай байдаг гэд бацгаа яд хэллээ. Таны хувьд юу нь яг амьдралдаа яг мөрдөж явдаг тэр тэ бодож явдаг зорилго чинь яг юу вэ? Хөгжмөөр дамжуулт хүмүүст юу нь яг ямар мессежийг өгөхийг зорддог вэ? Тэ энэ тухайга та ер нь яриул яг юу бодож явдаг хүн бол таны дотоод ертөнц хүмүүс бол мэдээж дууг нь гаргаж байгаа дуучныг хардаг те гэхдээ аяыг нь зохиосон ч юм уу шүлгийг зохиосон хүмүүсийг бол барагтай нь бол мэддэггүй. Тэгэхээр урлаг болгоо шүү дээ. Ийм юм байна. Одоо ном зохиолд орж ирсэн байна эрдэмтдийн судалснаар сонгодоо хөгжим сонссон ургамал шүү дээ. Цэцгэлэл гоё ургаа те. Өөр янзын одоо их шиг ихшлээд ингээд яг тэр хорч байгаа хүч нэгттэй адилхан. Дуу бол хүнд очих юм бол зөв мессеж очиж зөв яах юм бол тэр хүн чинь тэр дундаа ороод дундаа автаад бас хорвоотаа танилцах хүнтэй харилцах тийм ээ. Одоо бүх үйл явдалтай бол зөвөр явах юм уу тийм ээ. Тэгээд энэ дууны орчлон карьер дууны үг бол бас гоё байхгүй. Эхлээд энэ чинь нэгдүгээр тэр анхных нь бадгийг нэрлэлсэн байсан. Нандин цэнхэр тэнгэрийг хайрлаарай гэд ангас хэлэнд оруулахтаа. Тэгтэл ард түмэнд дуусаар хагаад орчлон карьер оруулсан байхгүй. Орчлон карьераа тэрээс бид анхны залуухан амаргаа уулч хайрлаарай гэдэг. Заяаны амаргаа гэдэг. Заяаны амаргаа гэдэг. Тийм дуу ингээд хөгжөө явдаг. Ерөөсөө тэгээд ард түмэн засаад явчихж байгаа хөөх тэр шин. Тийм алдаавын үйл. Тэгээд энэ нандин цэнхэр тэнгэр биш байна. Энэ бол орчлон хайрлаарай гэсэн орчлон одоо өргөн сэтгүүрнүүдээр харгасан тийм дуу байна. Хоёрдугаар залуухан амаргаа гэхэлэр чи одоо ганц хүн дээр хэлж шít залуухан тийм амаргаа. Энэ оронд заяаны амаргаа гэдэг чинь насан туршдаа амьдрэж тэр хүн чинь. Заяаны амаргаа гэдэг чинь тийм тэгээд ард түмэн ингээд засч явж байгаад орчлон хайрлаараа болгосон байхгүй юу. Тэгэхээр энийг дараа нь тэр бас зүрл ам дуусан. Тэгээд одоо хүн Батын нэрл дууллаа. Тэгээд энэ тэнд олон гадаад дотоодын хүмүүс дуусан байна. Энэ сошиалар бол байж шээ. Тэр одоо манай нар мандахын тэр ханы тухайд манай би нэг мастер залуу студиэс суулгаад харсан уу? Монголд уралдаан болж ийн гэдэг уралдаан болж ийн гэдэг. Мөнгөний уралдаан, эрх мэдлийн уралдаан. Тэгэл одоо ингээд уралдаан болж ийн. Чи өөртөө уралд гэдэг нэг мастер залуу суулгаад байгаа шүү дээ. Одоо ятгах тоглодог. Харсан. Тэр миний одоо бас нэг студи дээр байлгаж байгаа. Тэр залуу ч гэсэн энэ дээр орж дуулсан. Ханы тухай дуу. Тайлбар дээр бол бага авдаг учраас бас тэн дээр сонин нэг ятгахтай залуу байсан. Тэр видео яг ямар учиртай юм бол би нэг хальтал харсан байна л. Тэр яг үгээр би бас тэр яг төрмөл авьяастай мэрэгжлийн ятгахчин хүн хөөрхөн дуулдаг учраас тэгээд их гоё авьяастай хүмүүс тэрүүндээ ханаад ингээд зогсчод байдаг тал байдаг. Нэгэд хоёр тал бол тэр 20 нас хүртэл одоо тийм одоо октодтай ингээд мессеж бичихгүйгээр те цагаа буруу өргөхгүйгээр тэгээ студ дотор одоо амьдруулж одоо 2 жил болгож штэ одоо 2 хүрэж тэгээд тэр хүүхдийг бол одоо өнөөдөр тийм 2 цаг хэртээ тоглох тийм програмтай тийм тал бүрийн авьяастай тийм хүн болох гэж аминда би бол багш биш шүү дээ зүгээр ингэж санаануудын нэдийнүүдийн өгдөг ажиллаж ингэж явж байгаа тийм залуу байгаа. Таны хувьд юу нь яг ямар уран бүтээлийг туурай явж юм яг нэвтрүүлгийн яриаг бас одоо юу нь яг орчин үе рүү яг одоо дээр төвлөрүүлээ те. Та ер нь яг багш хүн биш мөртлөө бас хүнийг дэмжиж тийм ээ олон нийтэд бас гаргах үйлсийг бас хийгээ явж гин гэж харж байна л да. Тэгээ ерөнхийдөө бол би одоо нэг хайхтар шин дуу яг сая орчлонгийн зулаа уул гээд бардан монголчуудын шүтэн баримтагтай монгол уулмын дээлтэй монголчуудыг даадаг дээдстэй монголчуудыг тоодог энэ төргээд гоё дуу хийж байгаа дуунууд. Тэгээ Батнэрлийн ихэнх дуунууд аяыг хийсэн би аянуудыг хийж өгсөн шүлгнүүдийн бол яг ингэ захиалж хийлэгдэг. Тэгээ энэ болгоноороо бол энэ шинэ монголчуудад их гоё мессеж өгөх юмсан ухаарлын сэдвүүдэд дуунууд дуулуулах гэдэг ингээд өөрийнхөө алдсан алдаануудыг энэ залуучуудаар давтуулмааргүй байна шүү дээ тий. Миний үеийнхэн бол бүгдээрээ өнөөдөр яг л тийм үүрэгтэй байх хэрэгтэй. Хүүхдүүд дээртээ өрөөс нь гаргах хэрэгтэй. Хөхнөөс нь гаргах хэрэгтэй. Эзэн хичээвэл заяа хичээдэг амьд амьдарч байна. Тийм учраас өөр хичээгээрээ би бол өөрийнхөө чаддаг зүйлээрээ олон хүүхдүүд туслахаар явж байгаа. Тийм л бодолтой байна. Таны хувьд ер нь ямар уран бүтээл дээр төвлөрч ажиллаж байна? Ер нь шин уран бүтээл хийж байна. Одоо энэ концертныхаа энэ хон байгуулахад янз бүрийн асуудал дээр ойрын хугацаанд бол зав их муутай явж байна. Тэгээ энэ мөнгө хондрох гэдэг залуу шүү дээ. Бас
говьтын шав. Дээрээс нь дээр маш бат гэдэг байна. Бас бацх говьтай ойрхон адилхан дуулна. Тэр бас энэ одоо бацх говьтай студиэс гарч байгаа залуулууч. Эднэрийг одоо дэмжиж уран бүтээл хийгээд дуулуулж байна. Тэр мөнгө хондрох нь болохоор одоо нэг талиш баяраа гэдэг чинь соёл эрдний. За тийм. Тэр шиг хоолойтой. Тэгвэл тайван намрын өнгөн одоо ингээд сошиал мошлингээр тэнгээр их явж байгаа тэр дуу. Одоо миний нэг мартахын аргагүй чамаагаа гэдэг тэр бадам сөрөнгө шүлгээр хийсэн тэр жишээ дуу наадаа гэдэг байна шүү дээ. Одоо 20 гэл ёсны ордны тэр хоовын хоёр тэр чи тэрийг хэлнэ шүү дээ. Тэр наадаа зориулсан ханьминдаа гэдэг нэг шин дуу. Тэр хоёрыг мөнх хондрох дуулж байгаа. Нөгөө амарг мэн гэдэг нэг бас нэг дуу байгаа. Тэрийг бол маашка дуулж байгаа. Тэгээд шинэ залуу уран бүтээлчдийг дэмжих тал дээр бол одоо ингээд явж байна. Одоо хуучул нь бол аль бич нэр сүрэн гараад баяр суурь эдлээд ингээд явж байна. Тэгэхээр одоо шинэ уран бүтээлчдийг гаргах хэрэгтэй шүү дээ. Ягаад шинэ хүүхдүүд дуугаа дуулаад одоо тал талаас нь дэмжиж болдгоо. Тэр чинь авьяас хүүхдүүд хэдэн жил дараа юу ч болох юм бэ? Тэгээ гараад ирэхэд одоо хинч байгаагүй шүү дээ. Өнөөдрийн байдлаар бодлоо дууг нь бол одоо хөөрхөн гоё дуулсан. Тэгээ Машка бол бас нэг таны нэг дуу дуулаад байна шүү дээ бас нэг. Тийм ээ амарга би аян хийсэн. Тэр их гоё дуу байгаа байхгүй. Ингээ софа саксаар хэлээд яадаг. Би бол зүгээр шүлгэнд аяа оруулах юм байхгүй юу. Тэгээ одоо хөгжмийн зохиолч юм биш зүгээр л ингэж сэтгэлд байгаа. Тэгээд энэ залуу уран бүтээлчид дэмжиж байна. Тэгээд Батын нэрлийн тэр хаан зайтай орчлон тэр цамгаар бод тэр бүгдийг аян хийж өгсөн. Шүлгийн алтан төлхөө тэгээд энд нэртэйг хамтарч ингэж ажиллаж байж идэг. Тийм л юм. Таны хувьд ер нь яг өнгөрсөн хугацаанд ер нь одоо хичнээн дууны хөгжмийг зохиосон юм шиг зохиосон байр ер нь багцаа байна уу? Ямар ч ясаа нэг тоодоогүй. Гэхдээ бол хүмүүс дуулж байна. Миний дууг одоо Даш тундаг дуулж байна. Саяны мегмөр сөрөн дуулж байна. Оюун дээр дуулж байна. Эстрадынхнаас тэгээд Томжаага дуулж байна. Чингис жагаа дуулж байна. За тэгээд нийтийн дуунуудаас болохоор одоо Баасан жавгээд гавь дуулж байна. Одоо байна уу? Манай нэг даруухан. Тийм. Даруухан дага ингээд би одоо ямар санд чи явс нэг гоё телевизээр гараад өөрийнхөө юмнуудыг ярьж ил дээ тэргээд тэгдэг хөхгүй юу. Тэрнээс л чингээл яваад байдаг. Сэлэнг мөрөн биш дээ. Сэлэнг мөрөн шиг сэлбийн гол шиг биш дээ. Сэлэнг мөрөн шиг. Тиймэрхүү хүн байхгүй юу тий. Манай нэвтрүүлгийн цаг ерөнхийдөө бол өндөрлөгт өгч юм л да. Тэгэхээр миний асуугаагүй асуултын хариулт байж магадгүй тийм ээ. Та хоёрын хувьд яг ингээд уран бүтээл ер нь цаашдаа юу хийгээж бодож зорж ийн Монголын ер нь урлагийн ертөнцийг ер нь цаашдаа ямар байвал зүгээр вэ гэсэн хувийн бодолтой байдаг. Энэ тухайга бас яриад өнөөдрийн нэвтрүүлгийг өндөрлөе тийм ээ. За баярлалаа. Тэгээд энэ сайхан нэвтрүүлэгт өдний унднаар орж ийн. Тэгээд өнөөдөр ер нь бол бид нар их үүсгэлийн дунд явж байгаа юм санагддаг. Дандаа муу юм битэх төөж ярьж, ер нь сайхан зүйлийг болж байгаа сайхан зүйл асар их олон байна. Амьдралынхаа хуулиар зох зээлийн зарчмаар өнөөдөр ингэ явж байна. Тийм болохоор их сайхан талаас нь хардаг. Монголыг ториод үзэхдээ залуучууд архиухаа болсон байна. Бас ингэж одоо их гаднаасаа гоёхоо байлаа дотроосоо гоёж эхэлж байна. Нэг нэгээ чагнаж эхэлж байна. Сайхан зүйлүүд зөндөө олон байна. Тэгэл одоо энэ тоглолтыг очиж үзээд чин сэтгэлээсээ одоо хэдэн мөчөөр ингэж байгаасаа тэ гэж ингэж бодож байна. Энд бол дандаа тэнгэрээс уяатай юм шиг ийм гоё чин сэтгэлүүд дуулж байгаа юм дуучид ингэж орж байгаа гэж хэлье. Би мөн санал нэг байна. Дээрээс нь залуу уран бүтээлчдийг дэмжиж байна. Одоо би бацхой баярлаг байхгүй. Тэгээ Батын нэрлэгч хүүхдийг анх эмээн хөдлөд орж ирэхэд би ямар ч үеийн ямар хой зохиол дээр стегдит яаж байгаа харилцсан. Дараа нь тэр Батын гүнгээд одоо тэр хойно дуулаач Оршлала тамалтаман кадариталила орсооч шүтж шít. Нэг нь хойтлыг нэг нь ортлыг нэ. Одоо тий. Ерөөсөө төв дамжаал яваад байгаа. Гоо тэгэхээр одоо энэ хүүхдүүд чи ирээдүйд бацхгүйтэй одоо баярлалаа шít. Одоо тохойдоо би ингэж надад дэмжлээ. Энэ шинэ залуу уран бүтээлч сайн нэтер богшорох гэдэг мөнх ундрах гэдэг маш их юм тэр. Тэр бол одоо за эндээс би гаралтаа шүү. Ийм энэ хүн надад ингэ дэмжижсэн шүү ингэ. Гоё байхгүй. Тийм учраас шинэ залуу уран бүтээлчдийг дэмжиж байгаад танд баярлж байна. Нэгдүгээр хоёрдугаар миний уран бүтээлийн цэнгүүнд ирж та бүхнийг өдөр миний уран бүтээлийг сонс сэтгэлээ таашаал авах болтугай. Тоглолт 2019 оны 10 сарын 1-нд 16 цагаас Монголын үйлдвэрчний соёлын төв орнд болно. Та бүхнийг урьж байна.
За баярлалаа. Өнөөдөр нэвтрүүлгийн урилга хүлээн авч өнөөдрийн нэвтрүүлэгт оролцсон сонирхолтой бас яриа өрнүүлсэн та хоёрт маш их баярлалаа. Үзэгчдээ манай өнөөдрийн студид Монгол Улсын гавьяач жүжигчин Батсөх, за Монгол Улсын соёлын тэргүүнээ ажилтан хөгжмийн зохиолч Нар Мандах нар уригд оролцлоо. Ингээ та бүхний уран бүтээл өндөр амжилттай хүсье. За баярлалаа. За баярлалаа. Хэм үзэгчдээ үйл явдлын ирсэн цагийн түрээд өндөрлөж байна. Дараагийн нэвтрүүлгээр иргэн уулзъя. Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан хөгжмийн зохиолч Нар Мандах орчлон хайрлаарай уран бүтээлийн зэнгүүн 2019 оны 10 сарын 1-нд 16 цагаас Монголын уйлдвэрч нэвлэлийн соёлын төв ортод та бүхний хүрэлцэн эрхийг урьж байна.